Саяын одоо оролж ирж байгаа хуулийн төсөлтөд холбогдуулаад тодорхойос тул хэлэх нь зүг байгаа гэж бодож байна. Сая Нямбатар гишүүн бас хэллээ, Монгол улсын үндсэн хуулийн 58 дугаар зүйл ер нь бүхэлдээ засаг захиргаа нутаг зэргийн нэгжийн гол бүтц зохион байгуулалт. Ер нь орон нутаг гэдэгт аймаг, нийслэл, сум, дүүрэг орж байгаа. За энэ орж иж байгаа хуулийн төслийн гол үндсэн агуулга нь орон нутагт байх харилцааг тэгш одоо зөв хуваарил зохицуулах гэсэн зарчим. Сая Эрдэнэ гишүүн хэлж байгаа зөв орон нутгийн буюу дүүрэгт нь тэр сонгон шалгуулалт болон томилох нь бүгдээрээ байвал яасан юм бэ? Тэгэхээр зэрэг орон нутаг гэдэг нь аймаг, нийслэл, сум, дүүрэг байгаа учраас тэр сонгон шалгуулалт нь нийслэмч бай аймаг нь хийчихэд томилох нь сум, дүүрэг нь хийнэ гэдэг бол тэнцвэртэй байдлыг хадгалах ийм л зарчмаар орж ирсэн ойлголт юм. Тийм учраас хин нэгний давуу эрх идэлж байгаа гэдэг ойлголт ерөөсөө байхгүй. За орж иж байгаа хуулийн 3 төслийн нэг нь огт хууланд байхгүй. Ялангуяа одоо дүүргийн одоо боловсруулалтын хэлтсийн даргаыг томилох чөлөөлөх юм нь хууланд архигдсан байгаад журмаар зохицуулагдаад нийслэлийн зэрэг дарга захирамжаараа томилоод чөлөөлөө явах эрхийн нийцсэн явсан. За тэгээ энийг нэг зэгцлээ хууланд. За энэ нь өөрөө дүүргийн засаг дарга гэдэг нь бүхэл бүтэн сум дүүрэг гэдэг маань эдийн засаг нийгмийн том цогцлбороо гэж хэлж байгаа. Эргээд бүхэл бүтэн одоо нийгмийн харилцааг цогцоолох үүрэг хариуцлага орон нутгийн төвшөндөө дүүргийн засаг дарга сумын засагт хадгалагдаад ит. Алдаа оноо зовлон жаргаар бол тэндэл ирнэ штт. Тэгэр энэ бүх одоо цогцлолтын эхнээсээ босоо тогтолцооны зарчмыг хэвтээлүүн оруулъя. Эргээд хариуцах сахилгын өндөржүүлье. Эргээд үрдөнгийн тоосдог зарчмыг л нэг цэгтэнэл төвдрүүлэл гэсэн ийм л бодлого. Тэрнээс одоо өнөөдөр боловсруулалтын яам юм уу? Нийслэл аймаг нь хаавш нь тэнд байгаа сум, эсвэл тэнд байгаа нэгж сургууль цэцэрлэгэ мэдхээсээ илүү тэр орон нутагт бий дагаа ажиллаж амьдарч байгаа сумын одоо засаг захиргааны нэгж, дүүргийн засаг захиргааны нэгж нь өөрөө энэ иргэдийнхаа цаашлаад тэр баг дунд боловсруулалт чинь зөв авч явах ирээдүйн Монгол хүүхдийг зөв боловсрол соёлыг нэмэгдүүлэхэд хамаг их үүрэг тэмдэл ирдэг. Тэр агуулгаар нь л энийг зохицуултыг хийж байгаа санаа юм. Хоёрдугаар тэнд байгаа захин зарцуулах эрх нь өнөөдөр орон нутгаас алдагдсан байгаа. Тэгэхээр ядахтай тэр сургуулийнхаа байр савыг тэр хүн одоо буруу зүрүү зарцуулчихна гэхээсээ илүүтэйгээр хариуцлагыг үүрүүлж хагаад үр дүнг тооцогсон ийм л хувилбарыг одоо оруулж ирж байгаа. Цаашлаад бид нэр бүх юм чинь яамдуудын ихэнх нь босоо тогтолцоотой байгаа. Орон нутгийн одоо удирдлагад эрх хэмжээ хуваарлалт нь байхгүй. Гэхдээ санхүүжилтийн дүүрэг мэдээд идэв. Алдаа хариуцлага гаруул дүүргийн засаг дарга төсвийн ерөнхийлөн цагчийн үрээнд үүрэг үүрдэг. Хоёрдугаар ганцхан үр дүнгийн гэрээг сум дүүргийн засаг дарга хуулиар гэрээ байгуулж ажиллаж байгаа. Үр дүнгийн тооцож өнөөдөр сургууль цэцэрлэг бүх төвчний эмнэлгээ сахуулаад тэгэхээр энэ маань өөрөө орон нутгийн зүй явуулж иж эргээд засаг захиргаанаа нэгжийн даргаас хариуцлага сахилгыг тооцож иж энэ улсыг чинь ажил тогтвортой зүв явах үндсэн зарчим эндээс л хадгалагдаж гарч ирж байгаа учраас энийг яаралтай эрдэнэ журмаар хилцээ шийдээ явуучвал зүв юм а гэсэн энэ төслийг л одоо байнгын ороо их уралд оруулж ирж байгаа юм шүү гэдэг бас тодгоё. Тэгээд асуух тодруулах юм гарвал бид нар бас хариулаа явна. За